5G сүлжээ Монгол улсад аль биесээр нэвтрлээ. Тэгвэл энэ нь яг юу гэсэн үг вэ? Mobicom корпорац 5G сүлжээг нэвтрүүлснээр бидний 10 жилийн турш хэрэгжилж ирсэн 4G сүлжээнээс 10 дахин илүү хурдыг санал болгоно гэсэн үг. Энэ бол бараг сааталгүй, хоцрогдолгүй интернетийн хурд. Нүдэн анивчхаас ч хурдан гэсэн үг. Энэ хурдаар 4K киног минут хүрэхгүй хугацаанд татаж мөн Улаанбаатар хотын офисоос хэдэн зуун километрийн цаана байгаа уурхаа дээр экскваторыг joystick-ээр real time удирдах боломж үүснэ гэсэн үг. Энэ мэд анслагдсан сумын сургууль хүртэл 4K онлайн хичээлийг шууд дамжуулж үзэж, газар тариалан, эрүүл мэнд зэрэг улс орны чухал салбаруудад технологийн хамгийн сүүлийн үеийн real time технологиудыг хүртэл нэвтрүүлэх боломжтой болж байна. Тэгэхээр 5G бол ерөөсөө зөвхөн хурд биш. Энэ бол хот хөдөөгүй хөгжлийг хурдсах боломжтой түлхүүр гэсэн. Тэгэхээр 5G-г нэвтрүүллээ. Харин бид нэр энэ хэргийг нь яаж гаргах вэ гэдгийг л үлдсэн. Харилцаа холбооны үйлчлэгийг дэлхийд даяар нэвтрүүлдэг Ericsson компани гаргасан судалгаагаар 5G сүлжээ нэвтэрснээр хөгжиж байгаа улс орны дотоодын нийт бүтээгдэхүүн 1%-аар нэмэгддэг гэсэн тооцоол гараад байгаа. Ингээд 5G сүлжээг Монгол улсад нэвтрүүлэх бэлтгэл ажлыг шат дараатыг гүйцэтгэж хэрэглэгч бидний хамт туршсны үр дүнд Mobicom корпорац Монгол улсад 5G сүлжээг амжилттай нэвтрүүллээ.